орчууд дээрээс тодорхой чиглэлээр захиргаад л шийддэг. Арчсан нэгэнд бол аль болох олон оролцогчтой өрсөлдөөнтэй байх ёстой гэдэг ийм усур зарчмын ийм ялгаа байна да. So the main differences we found in our class that the main difference between communism and democracy is that communism doesn't give you choice. It just commands you from top. And no competition and no choice. And in a democracy, we have many competitors and many participants and many involvements and then competition. Тэгэхээр эхлээд бол Монгол Улс бол үнэхээр энэ шилжилт хийхдээ бол ганц улсын өмчтэй ямар ч өрсөлдөөнгүйсэн одоо эдийн засгийг хувийн өмчтэй олон улсчтой хувийн хвшлийн өрсөлдөөнтэй болгож бол хувирсан. Энийг бол бид бол 90 онд бол маш амжилттай шилжилт хийсэн. So of course, first thing we went through is to turn our economy into competitive economy. So during communist time, our economy was based on only one owner. The state owned everything. State owned all products, all productions, and the state owned all properties. And then in 1990s, we had to privatize and make people own the properties. Хоёрт нь бол улс төр төрсөлдөн байсан. Улс төр төрсөлдөн дээр асуудал юу болсон бэ гэхээр Монгол улс бол Бүзүүн Европын улсуудын бол коммунист намууд татан буулгаад улс төрийн намууд бол нойл цагаас үүсэж өрсөлд гэсэн. Монгол бол коммунист намын хэмээр нь үлдээгээд өөр юм гэсэн одоо өмчтэй, өөр юм гэсэн зохион байгуулалттай маш өндөр олон гишүүнчлэлтэй тэр намтай шин намууд өрсөлдөх ийм нөхцөл рүү орсон. Ийм нөхцөл рүү ороход хуучин эрх мэдэлтэй байсан коммунист одоо үдирдэгч нар тэтэд руу нам зохион байгуулалт үлдэж байгаа учраас эсэргүүцэх шаардлага уус. So the second major transformation is political transformation because we had to change from one party system into multi-party system. So in Eastern Europe they just banned old communist party and started new multi-party system from zero. In Mongolia we left Communist Party to operate as usual and meanwhile allow the new parties. So that was the main difference between Eastern Europe and Mongolia. But at the same time, in Mongolian condition, our new parties had to grow with Communist Party. That's why old Communist Party leaders were very peaceful. They didn't need to use force against us because young people were not banning the old system. Хочин социалист одоо коммунист намыг дагаад иргэний нийгмийн хурам төрхөд үйлдвэрчний хэвлэл залуучдын холбоо, оюутны холбоо, эмэгтэйчүүдийн холбоо, ахмадын холбоо гэх мэт хурам иргэний нийгэм байсан. Энэ иргэний нийгмүүдийг зүүн Европын улсууд бүгдийн татан буулгаад иргэний нийгэм дахиад анхдагч нэгднэт хэрэгсээ нойл цагаас үүсэх ёстой гэж үзсэн бол Монгол улс яг хурам иргэний нийгэм тэр чигээр бас үлдээсэн. Тийм учраас нөгөө хүчтэй нам өөр юм гэсэн нөгөө иргэний нийгэмтэй үлдсэн учраас шинээр үүсэж байгаа иргэний нийгэмтэй тэтэд өрсөлдөв шаардлага учраас дахиад одоо 50 замаар бид шийдэж байгаа гэж хүлэн зөвшөөрөх тийм боломж үүсгэсэн. So in a communist society there was a fictional civil society. So called trade union and like a women's organization, youth organization were all of course monitored by the communist party but it was fictionalized and names were used as a civil society's existence. But we had to create a real civil society and we had a new law on civil societies and the real civil society grew in Mongolia, but still fictional old structures of civil societies were remained intact. So because that organized forces remained intact, nobody had to fight with each other again because we didn't broke that structure. We didn't break that structure and we let the fictional structure remain and new structures grow up at the same time. So now in today's Mongolia's civil society, everybody is now real because they even those fictional structures now reformed itself. So form иргэний нийгэм тэр чигээр үлдэж байгаа гэдэг нь федерализм бодит байдлаараа одоо бас бодит өрсөлдөөнөөр харьцангуй сайн орж чадахгүй гэсэн. Дараагийн нэг том одоо өрсөлдөөний талбар бол энэ академик хэрэгчлэлээ бол их сургуулиуд мэдлэгийн өрсөлдөөн байсан. Энэ мэдлэгийн өрсөлдөөнд яг түрүүний хуурмын иргэний нийгэм гэдэг нэг институт зүйл шинжилгээний академик гэдэг маш хүчтэй одоо эрдэмтдийн тэр үеийн нэр хүндтэй бүх эрдэмтдийн бүгнэр бол
хуучин коммунист парт нам дээр байсан. А энэ нь өөрөө үлдсэн учраас дахиад нөгөө эрдэмтд өрсөлдөнд орч чадаагүй. Их сургуулиуд зацаад өрсөлдөнд орч чадаагүй. Тийм учраас нөгөө эрд мэдлийг өөрсдөө өрсөлдөөн эзэмшдэг гэж байгаа учраас дахиад энд бол одоо юм дий улаан эсрэг үцхэн шаардлага коммунист нам хууч эрх мэдлийн тус шаардлагах болсон. So again the next era of change was education and science. And in our science community, especially the Academy of Science of that time, communist time, was also appointed and controlled by Communist Party and had the same ideology. But again, we didn't break that structure. Again, we allowed the new institutions and new universities to be born along with the old structure. So because we didn't break down the old scientific structure, there was also not so much loud opposition. Зүүн Европ улс орнууд жишээ нь бол энэ хуучин шинжилгээний академи гэдэг байгууллагууд нэг бол татан боогод, нэг бол албан бусаар эдийн засгийн хувьд мөнгө өгөхгүй. Хариу та нар төсөл хэрэгжүүлээд одоо эдийн шинжилгээний дэмжих сангаас мөнгө авъя гэж байгаа бол шинжилгээний академийнхаа нэрээр биш, их сургуулиудын нэрээр орж ирэх гэдэг шаардлага тавьсан. А нөгөө төгөр нийгмийн ухааны одоо социализмын үед доктор хамаасан бүх докторуудын цолыг алга болгоод та нар үнэхээр арга зүйч нь, судалгаач нь, дэлхийн нэгдлийн одоогийн төвшөнд хүлэн зөвшөөрлөгч байгаа шинээр But Eastern Europe was very different from Mongolia because they used very radical measures, for example, to reform its science structures because they would dismantle the old science of Academy of Sciences and they would annul all the doctor's diplomas of that communist time and would require everybody to acquire new diplomas and new grants and they would cut their budgets, etc. But we wouldn't cut their budget, we wouldn't take off their titles and we wouldn't dismantle their organization, so that's why everything was peaceful. So actually we were reminded that our time is running out. Сайн зургаан өөрчлөлтөд та бүхэн анзаарсан байх. Эдийн засгийн хувьд бид бол хувьчлаад, идэвхтэй одоо хөрөнгө хувьчлаад өрсөлдөнд орулж чадсан. Улс төр бол намын үндэс учраас өрсөлдөлтөд хязгаарлагдмал. Хуурам иргэний нийгэм өрсөлдөлтөд хязгаарлагдмал. Шинжилгээний академи бол тийм өрсөлдөлтөд хязгаарлагдмал. Энэ дээр нэмээд бид нас яг социалист хуулийн байгууллагуудаа шинжилж чадсан учраас бас өрсөлдөлтөд хязгаарлагдмал. Ийм байдлаар харахад хуучин байгаа нэг эрх мэдлүүд өөрсдийнхөө бүтцийг тэтэт рүү аваад үлдчихэж байгаа учраас эсэргүүцэх одоо улаан эсэргүүцэх бол шаардлага баг. Тийм учраас тайван байдлаар бид нас шинжилж хийсэн гэж байгаа боловч энэ асуудлуудыг шийдэх бол одоо бүтэн 25 жил бид бол But one downside of keeping all those big structures is that the transformation goes very slowly. It doesn't go overnight because we didn't dismantle all the structures. So all the new forces has to grow up slowly but surely, but it will take time. That's why the peaceful revolution is good, but it will take patience and time and dedication to really succeed. So that's what we are now experiencing. So now our time is up. Thank you for your attention.